Улсын хурлаас шүүхэн ерөнхий зөвлөлийн шүүгч бус 5 гишүүнийг нээлттэйгээр сонгон шалгар уулж томилсноор шүүхэн ерөнхий зөвлөл бүрэн бүрэлдэхүүнээрэн ажиллаж эхэлсэн юм. Тодорхойлбол Монгол улсын шүүхэн ерөнхий зөвлөлийн шинээр томилогдсон гишүүн Баасанжав, Зүмбрэл, Лам, Мөнгөн Цэцэг, Онон Чимэг, Утган Чимэг нар ажиллаан хүлээн аваад байна. Шүүхэн ерөнхий зөвлөл нь Монгол улсын үндсүүлийн 49-р зүйл зааснаар шүүгчийн хараат бус шүүхийн бие даасан байдлыг хангах зорилго бүхий, шүүгчийг шилж олох эрх ашиг нь хамгаалах чиглэлтэй байгуулга учир дүүний үйл ажиллагаа бүхэлдээ шүүгч гагцгүй хуйлд захирагдах шүүх бие даан ажиллах нөхцөлийг хангахад чиглэх ёстой. Өөрөөр хэлбэл шат шатны шүүхээс шүүх эрх мэдлийг хэрэгжүүлэхэд шаарддагдах хүний нөөц боловсон өвчин материал техник гэрэгцээ ялангуяа шүүгчийн эрх ашиг хамгаалах шүүхийн бие даасан байдлыг хангах нөхцөлийг бүрдүүлэхийн тулд шүүх эрх зөвлөлийн чиг үүрэг төвлөрч ажиллах учиртай. Үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөөр шүүх эрх зөвлөлийн 10 гишүүний 5 шүүгч бус байхаар хувьчилсан. Энэ дагуу шүүх эрх зөвлөлийг шинээр байгуулж гишүүдийг нь томилсон. Тодорхойлбол Монгол улсын шүүх эрх зөвлөлийн шинээр томилогдсон гишүүн Баасанжав, Зүмбрэл, Лам, Мөнгөн Цэцэг, Онон Чимэг, Отгон Чимэг нар ажиллаа хүлээ аваад байгаа юм а. Эдгээр хүмүүс аль бие ёсоор томилогдсноор шүүх эрх зөвлөл бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж эхлээд байгаа юм а. Шүүх мэрэгжлийн хорооны дүгнэлтээр хамгийн өндөр оноо авсан нэр дэвшчиг бас хамгийн бага оноо авсан нэр дэвшчиг шүүгч одоо сонгож шалгуулж байна гэдэг одоо гомдол урд өмнөл байнга гардаг байсан. За үүнийг одоо нийгмөр шийдвэр шүүх хэрэг зөвлөлийн гишүүд одоо өөрсдөө сонгож шалгуулалт одоо хараа тусаар хийж шийдвэр гаргадаг эрх зүй орчин бүрдүүлсэн. Одоо өөрөөр хэлэх юм бол шүүх мэрэгжлийн хороо гэдэг үтс байхгүй зөвхөн одоо шүүх хэрэг зөвлөлийн гишүүд та бүхэн энэ сонгож шалгуулалт явуулнаа. За түүнчлэн шүүгчд нэр дэвшүүлэх бүртгэх шүүгчд нэр дэвшээс шалгалт авах шүүгчийн нэр дэвшээ өргөн мэдүүлэх асуудлыг шүүхэн тухай үед маш тодорхой хөвлөсөн гэдэг та бүхэн санаж байгаах. Сайн мэдж байгаах. За хуулийн энэхүү зохицуулалтыг чанд мөрдөө ажиллавал шүүхэн шинжилэл жинхэнэ утгаараа хийгдэж шүүх хэрэг зөвлөлийн гишүүд нь хууль зөрчүүлэх одоо хэрхэн шийдвэрлэх талаар бас мөн шүүхэн тухай үед маш тодорхой зохицуулсан байгаа гэдэг сануулгыг хүсэж байна. Шүүхэн ерөнхий зөвлөл нь өөрө хинээс ч хараат бус байж гэмэж үндсэн хуулийн заасан хуульчдаас шүүгчийг шилж олох, за шүүгчийнхээ эрх ашгийг хамгаалах, за шүүгчийн хараат бус байдал шүүхийн бие даасан байдлыг хангаж ажиллах жамтай юм а. Тийм болохоор шүүхэн ерөнхий зөвлөлийн шинээр томилогдож байгаа гишүүдэд хараат бус байж үндсэн хуулиар олгогдсон шүүхэн ерөнхий зөвлөлийн чиг үүргээ илүүлж ажиллана гэдэгт найдаж байна. Шүүх эрх зөвлөлийн шүүгч бус гишүүнд нэр дэвшсэн Зүмбрэл хамын талаар улс их хурлын зарим гишүүн шүүмжлэлтэй хандаж байсан. Дүүнийг захиргааны хэд хэдэн эрэгт холбогдож байсан юм мэдээлсэн юм. Үндсэн хууль зааснаар шүүх эрх зөвлөл шүүхийн сахилгын орооны шүүгч бус гишүүд нь хууль зүйн өндөр мэрэгчлэлтэй эрх зүйч мэрэгчлэр 10-аас доош гүйжил ажилласан төрийн аль паах насны дээд хязгаарт хүрээгүй. Сүүлийн 5 жил шүүгч улс төрийн албан тушаалд болон улс төрийн намын удирдах албан тушаал эрхэлж байгаагүй, эрүүгийн хариуцлага хүлээж байгаагүй иргэн хэмээн заасан байдаг юм а.